Сайн байцгаана уу интернет технологийн орхотнуудаа Tech Forum подкастын 26 дахь дугаарт тавтай морил бид технологийн салбартай холбоотой агуулгуудыг та бүхэнд тогтмол хүргэсээр 26 дахь дугаар дээр ирсэн байна. Энэ 7 хоногт нэгэн хэд хэдэн чухал апдейтууд байгаа. Мэдээж одоо апдейт болгон чухал байдаг ч гэсэн энэ удаагийнх нэлээдгүй анхаарал хандуулгуц хэд хэдэн үйл явдал байгаа гэж хэлж болно. За эдгээрээс гадна энэ дугаараас эхлээд бид албан ёсоор Формула 1-ийн болонтой олж байгаа. За Монголд бас Формула 1-ийг сонирхдаг хүүхэд залуучууд маш олон байд юм байна. Тэгээ энэ спорт юу нь яагаад чухал юм? За мөн одоо шинжлэх ухаан, технологийн салбар хосолсон, спорт хосолсон тийм гайхалтай спорт байдаг учраас энэ спортын талаараас баг зэргийн сониоч мэдээллүүдийн талаар бид нар хуваалцах болно. Өдрийн мэндийг хүргэе амка. За өдрийн мэнд. Тэгэхээр Формула 1-ийн болонтой болох гэж сэтгэл яваа. Өндөр энэ миний мөрөөдөл хэдэм аа. Формула 1-ийн подкаст болох. Тэгээд технээсээ яг 100% биелэх гэж гисэн. Биелж байгаас баяртай байна. Тэгээд Формула 1-ийн болонга хүрэхээс өмнө бид дизайнеруудтай холбоотой нэгэн химэл оюуны функцийн талаар ярив. Тэгээ албан ёсоор чам та хэдийн ажил дээр бас ингээд нэвтэрч орж ирж штэ тий. Google компани Google Stitch гэдэг нэртэй нэг шинэ бүтээгдэхүүнээ 2-3 хоногийн өмнө танилцуулсан байгаа. За энэ нь юу хийж чаддаг вэ гэхээр Figma дээр хийдэг одоо вебний дизайн гэж нэг талаасаа хэлж болох. Тэ веб хуудасны одоо UI буюу одоо user interface гэдэг одоо дизайны хэсгүүдийг бол бүгднийг промптоор хийж чаддаг ийм химэл оюуныг танилцуулсан байна. Сайн нэг хэдхэн минутын туршид бас туршиж үзэх шиг байлаа шүү дээ. Ер нь ямарх вэ? Яг шууд оронгот Figma-гаас шал өөр юм байна. Ер нь яг Figma-гийн тэр классик түүлүүд нь байдгүй. Та Stitch руу ороод юу гэж болох вэ гэвэл зүгээр л prompt бичиж болно. Эсвэл Gemini-тай яриад тэр дизайнаа хийх эсвэл өөрчилж болох нь. Тийм л үйлдэлтэй. Тэгээд нэг онцлог байгаа нь юун дээр Stitch дээр хийсэн дизайнаа copy-тод юу руу оруулж, Figma руу оруулж болно гэсэн үг. Тэгэхээр ямар нэгэн промптоор бичээд ямар нэгэн таалагдахгүй юм байвал тэргээ Figma руу оруулаад өөрөө гараар засч болох юм л. Дизайнууд нь хэр ажиллаж байна? Ер нь бичлэгэн дээрээс нь харахад бол дайжгүй л харагдаад. Өндөр галцсан юм л. Би үтсэн чинь зүгээр нэг ганц өгүүлбэр бичингүүт шууд дизайныг нь гаргаад өгчихлээ. Вебний дизайн. Эсвэл аппликейшны дизайн хийсэн ч болох юм л. Би яг одоо энэ за эдгээр өдрүүдэд бас манай Монгол улсад одоо Google with Mongolia-гийн одоо сургалтууд явагдаж байгаа. Тэгээ энэ дээр бас багшилж байгаа UX UI дизайны багш хийж байгаа Дүлгөөн Баяртай яг энэ талаар нэг хэдхэн сарын өмнө ярьжсэн байхгүй. Тэгээ Дүлгөөнөө тухайн үед ямар санааг ярьжсэн бэ гэхээр химэл оюуны төрөлт дизайнерууд дээр хамгийн их нөлөөлөх юм шиг байна. Хамгийн ихэнд нөгөө кодрууд биш те. Яагаад вэ гэхээр код одоо болтол зүгээр юм түүл гэдэг тал руугаа бол одоо ингээд хүлээн зөвшөөрөгдөө хөгжчихлөө шүү дээ. Дизайн гэдэг зүйл ялангуяа энэ UI гэдэг зүйл те. Бүрэн автоматч боломжтой юм байна. Хэд хэдэн юм платформуд гараад ирчлээ. Зөвхөн промптоо бичээл хэдэн секунд хэдхэн минутын дотор вебээ хийлэгчдэг те. Тэнгуул одоо яг энэ чиглэлээр ажил хийдэг те халтуур хийдэг мөнгө олдог хүмүүсийн хувьд айгүй өрсөлдөлтэй. Тэ чи ер нь вебний дизайны халтуур хийж юу? Би яг хийжсэн. Тэгээд яг үннийг хэлээд бол би яг веб дизайны ажил нэг дуртай биш. Яг тэгвэл ер нь амар процесс ихтэй ажиллахгүй. Ер нь жоохон төвхтэй. Тэгээд яг ийм түүл гарч ирсэн нь үнэхээр баярлж байна. Яг тэгвэл би яг өөрийнхөө портфолио вебсайт хийх гээд бараг 2 жил мөнгөнсөн. Одоо Stitch дээр зүгээр нэг хэдхэн промпт бичээл яг сайтаа болж болох юм шиг байна. Тэрэн дээр маш их баярлж байна. Тэгээд яг өөрийн вебсайтаа болох гээд эсвэл компани дээр вебсайт хийх гээд ч юм уу яг жоохон төсөв мөнгөний асуудалтай хүмүүс бас зүгээр Stitch-ийг ашиглаад хөөрхөн нэг сайтаа болчих боломж бас гарч ирж байгаа шиг байна гэж байна. Одоо landing web хуудсууд гэж байгаа шүү дээ. Landing page ингийн нэг тийм хуудсууд. Зүгээр нэг юм зар тэгээ нэг амар сүртэй юмнууд байхгүй, функцүүд байхгүй, компанийнхаа мэдээллүүдийг за мөн ийм онлайн шопууд. За эдгээрээс гадна одоо бид нар ийм хувьд бол одоо ивент зохион байгуулахдаа байнгын веб хуудсууд хийдэг тий. Тэгээ тэр чинь бас нэг дор хаяж за сүүлийн үед бол нэг өсрэл нэг 2 хоногийн дотор за зарим хурдан үед бол 24 цагийн дотор угсраад хийдэг болчихсон. Гэхдээ жоох модон тий. Тэгээд энэ дээр чинь бас вебийн дизайн зурна ямар хөгжүүлэгч хэрэгтэй асуудал зөндөө. Эдрийнхаа зургнуудыг хаана гаргах уу нэтрээ гэл тэгээ өмнөхөөсөө яаж өөр байлгах уу яаж өөрсдийнхөө шин чанарыг оруулах уу гэх мэтчлийн зүйлүүдийг оруулдаг байсан бол тэгээд энэ шиг функцүүдийг ашиглажуулайг амар юм шиг санагдсан л та. Тэгээд
маш олон хүнд үр өгөх байх. Яг одоогийн байдлаар Google-ийн AI Studio дотор бол нээлттэй ашиглах боломжтой. Тэгээд туршаад Figma руу оруулаад тэгээ өөрсдийнхөө за магадгүй бас Google-ийн Anti-Gravity дээр Web-ийнхаа кодуудыг бичээл ингээ хослуулад ажиллуулж үзээрэй гэж зөвлөе. Стич гарсан чинь Figma-гийн хувьцаас 20% унсан да. Тийм, Figma-гийн хувьд бол нэлээдгүй муу мэдээ болж таарлаа яг хөрөнгийн зах зээл талаас. Яагаад вэ гэхээр энэ бол Figma дээр хийдэг зүйл. Тэгээ Figma-гийн гол зах зээл. Тэгээ Figma ч өөрөө Adobe-д нэг 2 жилийн өмнө хаа тэгээ 21 тэрбум доллараар зарагдчихжсэн. Гэхдээ зохицуулагч байгууллагуудын одоо хязгаарлалтаас болоод бол Figma зарагдаагүй. Тэгээ тухайн үед бол одоо жишээ нь Figma хэрэгэлдэг бидний хувьд тэгээ дизайнеруудын хувьд бол одоо сайн мэдээ гэж хүлээж авч ирсэн боловч эсвэргээрээ Figma-гийн зах зээлийн хувьд бол нэлээдгүй эрсдэлтэй алхмууд бол одоо гарч ирсээр байна. Тэгээ эрсдэлтэй Figma ч өөр дээрээ бас хэмэл оюунтай шүү дээ. Тэгээд тэр нь бас нэг сайн ажилтдаг байхгүй. Тийм тэгээд Stitch гарч ирээд одоо Figma яах юм байгаа. Тий. Өрсөлдөгчтэй л болж байна гэсэн үг. Нөгөө талаасаа бас за Adobe-гийн талаар дараа нь ярья. Жох хайлах чинь. Тэгээд өргөжлүүлээд яг одоо дэлхийн нийтийн гол анхаарлаа хандуулж байгаа асуудал болоод байгаа ойрхон дорнд дээр химэл оюуныг бас өргөнөөр ашиглаж байгаа юм байна. Тэгээ үүнтэй холбоотойгоор яг одоо Pentagon Anthropic хоёрын асуудал бүр их хурцдаж байна. Тэгэхээр энэ талаар өргөжлүүлээд ярил л да. Тэгээд Anthropic стартап Pentagon хоёр ер нь яг юу болж байгаа вэ гэдгийг дахиад нэг сануулъя. Энэ бол маш чухал. Ялангуяа бусад бүх улсууд энэ жишгээр явчвал бүр эсдэлтэй болно. Манай Монгол улсын хувьд ч гэсэн одоогийн байдлаар батлан хамгаалах салбар дээр химэл оюуныг ашигладаг гэдэг нээлттэй мэдээлэл байхгүй ч гэсэн ашиглах нь бол цаг хугацааны асуудал. За Pentagon Anthropic хоёрын асуудал бол өнгөрсөн жилийн 9-р сараас л эхэлсэн. Тэгээд одоо Америк нэгдсэн улсын батлан хамгаалахын нэрийн бичгийн дарга буюу одоо манайхаар бол сайдан тий. Одоо Pete Heggs гэдэг хүн байдаг. Тэгээд Anthropic-ийн Amado өдөр 9 сард бол хилцэлд хүрч чадаагүй. Тэгээд дараагийн асуудал нь болохоор өнгөрсөн сард гарсан бид нар ярьжсэн тий. За ямар хоёр асуудал байсан бэ гэхээр Anthropic за олноор нь тандан судалгаа за мөн одоо нисгэгчүүд хөрөмж төр химэл оюуныг ашиглуулахгүй гэдэг л зүйл байгаа. Зарим Пентагоны хувьд бол мэдээж тухайн улсын одоо манай Монголоор бол зэвсэг түвшний жанжин штаб гэдэг байгууллага нийтдээ бол одоо 5 байна уу сүүл сансар нэмэгдээд 6 болчлоо яг сайн санахгүй. Нийтдээ 6 зэвсэг түвшнийг удирддаг тийм том байгууллага баггүй. Хувийн компани батлан хамгаалах салбарын ялангуяа Пентагонд юу хийхийг бол заахгүй. Ямар хязгаарлалтаар технологи ашиглуулахыг бол заахгүй гэдэг тийм хатуу байр суурьтай байгаа. Гисэн идэж яг одоо Израильд болж байгаа ойрхон дорндод болж байгаа үйл явдал дээр Anthropic-ийн cloud-ыг одоо л ашиглаж байгаа юм байна. Тэгээ нэг хүнээр комментэн дээр өчсөн байсан cloud гэж хэлээд тахаар үүлэн технологитой адилхан байна. Cloud гэд хэлээрээ гэдгсэн. Тэгээд дуудлага нь тийм байсан байлаа. Тэгээд нөгөө талаасаа одоо Anthropic-ийн хажуудал зогсох одоо компаниуд гарч ирж байна. Microsoft, Amazon, Google. За Google-ийн бараг 1000 гаруй хөгжүүлэгчид өөрсдийнхөө удирдлагуудыг шахаж эхэлсэн байна. Дотороос ингэж хүсэлт тавиад тэгээд бид нар ч гэсэн энэ яг энэ химэл оюуныг батлан хамгаалах салбарт ялангуяа цэргийн ажиллагаанд яаж ашиглах вэ гэдэг дээр улаан шугамд татъя. Тэ. Нөгөө талаасаа ганцхан Anthropic-ийн асуудал биш. За энд Gemini орж ирнэ. OpenAI орж ирж байгаа. За XAI орж ирж байгаа. Тэгээ OpenAI-ийн хувьд бол байнгын шүүмжлүүлж байгаа шүү дээ. Өөрсдөө болохоор зөвшөөрсөн. Тэгээ дотооддоо бас хэд хэдэн шүүмжлүүд бас байгаа юм байна. Тэгээд сайн мэлтманыг бол нилээдгүй хөгжүүлэгч нар нь болон мэрэгчлэлтүүд нь бол буруутгаж байгаа юм байна. Гэхдээ сайн мэлтман бол энийг бол байх ёстой зүйл. Гэхдээ бид нар бол одоо өөрсдийнхөө болон улсынхаа эрх ашигын төлөө хийж байгаа л гэдэг тайлбаруудыг өгч байгаа. Jensen Huang-аас бас энэ талаар асуусан байлаа. Тэгээ хоёрлынгийнх нь хамгаалж байгаа байр суурь бол хоёлаа зөвөө. Тэгээ аль аль нь бас хилцэл түрээсэ гэдэг нэг юм дундын байр суурийг бол илэрхийлсэн байна. За харин Anthropic-оос өөр одоо бусад технологийн компаниуд байдаг. За нэгийнх нь болохоор Palantir. Тэ Palantir бол одоо яг энэ химэл оюуныг big data чиглэл рүү ашигладаг. Асар их хэмжээний датанууд байгаа. Одоо ингээл эндээс энэ А-зэгээс Б-зэг рүү автомашин хөдлөлөө. Тэ 17 цагт хөдөлсөн байна. За дахиад 21 цагт хөдлөлөө гэдэг ч юм уу. Тэ маш олон датанууд байгаа ш. Энэ олон датануудыг нэгтгээд
яг юм бод дүр өгөөчтэй бүтээгдэхүүн болгодог тийм үйлчилгээг хийдэг байхгүй юу? Яг одоо энэ Батламын салбартай холбоотой. Тэгэд энийг олонгот л яг цэргийн ажиллагаан дээр яаж наваг ингээд цэргийн ажиллагаа хэтэрхийх яриад байвал жоохон уучлаарай. Би өөрөө одоо жоохон цэргийн бэкграундтай шүү. Тэгэхээр жоохон тэр талаар нь гадарлаж байгаа. Тэгэхээр цэргийн ажиллагаан дээр энийг яаж ашиглах боломжтой вэ гэхээр одоо шийдвэр гаргаж байгаа өндөр албан тушаалтнууд дээр нэгдсэн нэг одоо дата мэдээлэл очиж байгаа гэсэн үг. Плантерийн тусламжтайгаар. Тэр плантер шиг компаниуд айгүйх эрэлт хэрэгцээтэй байгаа. Тэнгуудлаа плантер дээр байгаа датаг Anthropic-ийн cloud дээр ингээд сургаад тэгээд яг хизээ ямар үед нь шийдвэр гаргах вэ гэдгийг илүү ингэж төгс төгөлдөржүүлж байгаа гэсэн ийм нэгдсэн цогц систем яваад байна л да. Тэгээд Lockheed Martin гэдэг бас ингээд батлан хамгаалахын салбарын бүр хамгийн том компани байгаа. Энэ бас ингээд тийм л үеийг ашиглаад эхэлж гисэн тий. Тэгэхээр яг энэ хүний амь настай холбоотой зүйл дээр тий. За нөгөө талаасаа хин нэг тандан судлах зүйл дээр яг энийг ашиглах нь зөв үү? Тэ. Технологийн компаниуд одоо баг анх удаа нэг юм өөрсдийнхөө засаг захиргаатай нэг юм эвгүй байдалтай ингэж харьцаж гин гэдэг нэг юм үнцгнүүд байлаа л дээ. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр нэг юм жоох нэг юм болгоомжтой тий нэг эвгүй үйлдэл хийвэл нөгөөд нь ингэж гэдэг тий нэг буруу юм хийвэл хязгаартанд орчих гэдэг ч юм уу тий одоо Anthropic ч нөгөө supply chain risk гэдэг юунд орсон баа шүү дээ тий үүнтэй холбоотойгоор тус компани за хөрөнгө оруулалт болон төртэй холбоотой Америкийн нэгдсэн улсын одоо засаг захиргаатай холбоотой ажлуудаа алдахаас гадна supply chain-ийн рискт орчингууд л экспортод нас нөлөөлөд эхэлж байгаа юм байна. За мөн одоо энэ компани мэдээж технологийн компани учраас одоо жишээ нь Nvidia-гаас чип авлаа гэж бодъё л тэгвэл Nvidia-гийн бүх чип чинь Америкт үйлдвэрлэгдэхгүй шүү дээ. Одоо гаднаас нь авлаа гэдэг ч юм уу. Тэнгуэл тэр одоо чинь Anthropic-ийн бүтээгдэхүүн байвал яах вэ? Оруулах үгүй юу гэдэг ч юм уу. Тэгээ иймэрхүү зүйлсүүд дээр айгүйх асуудал гард юм байна. Тэгээ шүүхийн эсрэг бол Пентагоныг өгцөн байгаа. Гэхдээ шүүхтэр одоо хэн ялах вэ гэдэг нь л одоо энэ технологи болон батлан хамгаалахын салбарын одоо түүхэнд нэлээд чухал болох үз тийм үйл явдал болж байна. Тэгээд энэ талаар бас одоо тийм манай Giga Tokyo 2 ярьсан мэлээ дээ. Манай Giga Tokyo 2-ын ярьсан өнцгөөс бас сонсоод мэдээлэл илүү баталгаажуулаарай. Зөвхөн мэдээллийг нэг талаас нь авах биш бас олон их сурвалжуулаас олон өнцгөөдөөс нь авах нь бас илүү чухал байгаа. Тэгээ энэ 7 хоногийн гол арга хэмжээ болох GTC-ийн талаар ярилцгаая. GTC 26 тий. За GTC 26-гийн талаар нийтлэл бичсэн байгаа. Тэгээд хоёр зүйлийг нь л яг подкастн дээр онцлог хэтэрхий нуршлаа миний ярьж байсан хэсэг тий. За GTC-гийн DLSS 5 гэдэг технологиг бол танилцуулсан Jensen Huang. Тэр нэг яадаг технологи. Тоглоом сонирхдаг, тоглоом тоглодог хүмүүсийн хувьд бол одоо бөө хэрүүлэлж байна. Яадаг технологи гэхээр за энэ технологи бол одоо 5 дахь генерашн руугаа орж байгаа гэсэн үг одоо. Тэнгуут л химэл оюуны тусламжтайгаар ийм хуурамч фреймүүдийг үүсгээд тэнгуут л одоо нөө дүрслэлийг нь илүү сайжруулдаг. Одоо график картууд одоо жишээ нь 107080 гэж үүдэг л тий. Одоо тэр график картууд дээр тоглоом тоглож илаа гэж бодъё л доо. Тэнгуут л тэн дээр одоо хүчин чадал чинь одоо зарим тоглоомнуудын дүрслэлүүдийг илүү гоё гаргаж чадахгүй. Тэнгуут л чи DLSS технологиг ашиглаад он хийчихвэл асаачвал за ингээд чамд илүү гоё одоо өнгө үзэмж ингээд нэтэр хараад. Гэхдээ тэр нь юу байгаа вэ гэхээр арталт нь химэл оюуны тусламжтайгаар ийм хуурамч фрейм, фейк фреймүүдийг үүсгээд тийм ингэж генератор харуулж байгаа гэсэн. Зөв. Технологийн талаас бол энэ үнэхээр гайхалтай технологи. Яагаад вэ гэхээр чамд асар бага одоо тооцоолох системийн тусламжтайгаар маш сайн дүрслэлийг харуулж байна гэсэн үг. За энэ 5 дээр нь яагаад асуудал гараад эхэлсэн бэ гэхээр энэ дээр одоо анх удаа generative химэл оюуныг оруулж ирж байгаа юм байна л та. За өмнө нь болохоор одоо predictive AI буюу тий одоо нэг юм таамагладаг нэг тийм химэл оюуны загваруудыг ашигладаг байсан бол энэ удаа generative химэл оюун ороод ирсэн чинь нөгөө нэг тоглоомны дөрүүдийн дүрслэлийг одоо нэг арай нэг өөрөөр харуулдаг болсон. Одоо жишээ нь ингээл нэг хүн ингээл жоох нэг юм айдтай дүрслэл ингээл байлаа гэж бодъё л. Тэгээ өөрсдийнх нь генерейт хийсэн бичлэгнүүд дээр харуулж байгаа хгүй. Тэгсэн чинь одоо нүүрнийхэн царайг ингээ шал өөр болгочдөг ч юм уу. Энд одоо нөгөө нэг генератив химэл оюуны гол алдаануудын нэг шүү дээ. За зарим үе дээр олонгууд л одоо
хитрхи юм бараан байгаа зүйлийг юм гоё тод өнгөтэй болгодог ч юм уу те гэрэл муутай байвал гэрлийг нь тод болгодог ч юм. За тэр бол үнэхээр болж байна те. Одоо жишээ нь тоглоом сонирхдаг хүмүүсийн хувьд тэгээд энэ технологи дээр одоо Jensen Huang нилээдгүй шүмжлэлд орог анх удаа өртлөө тэгээд мэдээж одоо энэ салбар дээр бол өрсөлдөөн байхгүй байгаа. AMD хэдий бас график картууд болон одоо жипүүнүүд гаргаж байгаа ч гэсэн хангалттай сайн байж чадахгүй байна. Тэгээд энэ технологи одоо тоглоом сонирхчдын хувьд бол нэг талаасаа гоё харагдаж байгаа юм шиг мөртлөө нөгөө талаасаа бас нөгөө тоглоомны гоё өгж байгаа таашаалыг алга болгочихвээ. Тэгээд гэдэг нэг юм зүйлсүүд яригдчихэв. За өөр нэг зүйл нь болохоор CPU дээр том амбицаа танилцуулсан. За Vera гэдэг нэртэй одоо CPU хийхэр болсон байна. Тэгээд энэний одоо core технологи нь магадгүй баг Intel дээр л суурилж таарах юм шиг байна лээ. Тэгээд энэ компани хувьд бол одоо өмнө нь одоо график карт буюу одоо энэ тооцоолох системүүдийг ингээд зэрэгцээ байдлаар одоо хийдэг ийм тооцоолох системүүдийг хийдэг байсан бол CPU-гийн хувьд ингээд одоо нэг core дээр ингэж системүүд ингэж нэг ийм цуваа байдлаар гэж инженеэр ойлгуул те тооцоол хийдэг нэг тэрнгээр ялгаатай шүү. Тэнгол энэ одоо яагаад ингэж чухал болоод Nvidia энэ дээр ингэж хөрөнгө оруулалт хийж байна вэ гэхээр агентийн системүүд ороод ирэхээр энэ тооцоол илүү чухал болж байгаа гэнэ тийм тайлбарыг өгсөн. Тэгээд энэ дээр ингэж орж ирж байгаа. Нөгөө талаасаа Intel хэрвээ одоо жишээ нь Nvidia-тай хамтраад энийг үнэхээр амжилттай хийжүүл камбэк хийхэд нь бол маш том түлхэж болж өгнө. За Intel хэрвээ одоо жишээ нь Nvidia-гаас хөрөнгө оруулалт авсан, Америкийн засгийн газраас хөрөнгө оруулалт авсан тэг камбэк хийжүүл яг үнэхээр одоо тооцоолох системний энэ их одоо өвний хөрөгдөлтөй байгаа үед бол хэрэглэгч бидний хувьд бол үнэхээр сайн мэдээ болох үс тийм зүйл байна. За нөгөө талаасаа өөр нэг чухал зүйл байсан нь юу байсан бэ гэхээр сансрын орчинд ажиллах чадвартай процессоруудыг хөгжүүлнэ гэдгийг бол албаасаар зарлалаа. За энэ Nvidia-гийн хувьд бол одоо Star Cloud гэдэг нэртэй стартапт бол хөрөнгө оруулсан байсан. Энэ компани за 2030 он санагдаж байна. 2030 он хүртэл одоо сансрын дата төвүүд ингэж барьж эхэлж байгаа. Тэгээ хамгийн анхны процессор бол туршаад эхэлсэн. Хамгийн анхны туршиж байгаа одоо яг одоо сансарт ажиллаж байгаа. Тэгээ тэр процессор нь болохоор Nvidia-гийн H100. Тэгэхээр одоо NASA-гийн ажилуулдаг одоо сансрын орчинд ажилуулдаг процессор бол хүчин чадлын хувьд одоо тэр H100 өдөртэй харьцуулахад хамаагүй бага мөртлөө асар өндөр зардалтай байт юм байна л да. Бараг $200,000 ч юм уу тий. Нэг ширхэг нь. Сансарт дата төв барина гэдэг маань зөвхөн одоо тэр хүргэлтийн асуудлыг шийдэх зүйл биш юм байна. За өөр. Чи сансар дата төв барьсан ч гэсэн би яг өмнө нь одоо жишээ нь ингээд зарим нэг сэтгүүлч нарын бичсэн нийтлүүдийг л уншиж байсан болохоос шиг нөгөө техник детальтай юмнуудыг нэг хараагүй байсан учраас тэр айгүй өнгөцгөн тайлбар байсан байна. Чи сансар дата төв барьсан ч гэсэн чамд хүргэлтийн систем хэрэг болно. Угаасаа халж байгаа юм чинь. Ажиллаж байгаа бол халж байгаа шин. Дулаан гарч байгаа юм чинь тий. Одоо олон улсын сансарын станц эдэрч гисэн тийм нэлээд комплекс тийм хүргэлтийн систем байд юм байна л да. Одоо угаасаа хүргэлтийн систем хэрэг болох юм байна. Гэхдээ тэрийг одоо жишээ нь мэдгүй гадаад орчноос авч хөрөх юм уу эсвэл өөр нэг хүргэлтийн систем ашиглах юм байна гэдгийг мэдгүй. За тэгэхээр ганцхан хүргэлтийн асуудал биш. Хэрвээ хүргэлтийн асуудал байдаг байсан бол бүгд төр одоо хойд мөсөн талаар ч юм Антарктид руу нүүчин штэ. Гол асуудал нь эрчим хүч. Тийм гол асуудал нь одоо 2030 он гэхэд тэр айхтар яриад байгаа хэмэл оюунууд нь гараад ирвэл эрчим хүчний асуудал үнэхээр сөхөгдөж гарч ирнэ. За энэ удаагийн GTC 2026 дээр бол 2000 илтгэгч байсан байна. 450 компани спонсор хийсэн. Ийм амар том ивент бол болд юм байна. Тэгээд GTC-гийн энэ удаагийн бас гол сюрприз нь бас нөө Olaf гэдэг тэрийг Instagram дээр харсан. Тий, Olaf гэдэг нөө Disney-ийн дүр байдаг тий. Frozen-ийн дүр. Тэрийг өнөөдөр амьлуулсан. Тэгээ өмнө нь бол одоо Star Wars-ийн роботуудыг амьлуулж байнга ихтгэл болгон дээр гаргаж ирдэг байсан бол энэ удаад ийм шин дүртэй болсон. Тэгээд өмнөхөөсөө юу нь илүү санагдсан бэ гэхээр илүү нэг тийм хүүхдийн киноныхаа дүртэйгээ илүү нэг тийм ойр байсан гэх юм уу. Тэгээ ярианых нь өнгө төрх нэтэр ч юм уу те. Тэгээд Disney-тэй одоо хамтарч ажиллаж байгаа энэхүү хамтрал ер нь цаашдаа одоо жишээ нь Disney одоо энэ том паркууд байгаа шүү дээ те. Энэ паркууд дээр хиймэл оюун робот entertainment талаас нь үнэхээр амар том одоо бизнес болох юм байна те. Одоо маскот гэж ярьдэн шүү дээ те. Тэр маскотууд
Жинкнээс одоо ажиллагаа. дотор нь хүмүүс хийж байгаа. Тий. Тэнгуут л нэг ийм гоё юм болоод өнгөрлөө. Тэгэд Jensen Huang-гийн 2 цагийн ихтгэл байлаа. Тэгээд өөрч нэх сүртэй юм ярьсангүй дээ. Тэгээд ярьдаг тооцооллынхаа системнуудын юм талаар ярьлаа, мөрийн хуйлаа ярьлаа. Тэгээд манай хүний ихтгэл нэг иймэрхүү болж өнгөрлөө. Тэгэн үргэлжлүүлээд F1 гэж яг юу вэ? За тэг. За. За ер нь бол хүмүүс мэддэг бах. Тойргоор уралддаг уралдааны төрөл. Тэгээд ер нь бол ярихдаа бол автоспорт тэр дундаа моторспортын ноён ойргол гэж ярьдаг Формула 1-ийг. Тэгээд ер нь бол технологийн хувьд хамгийн өндөр түвшинд явдаг. Тийм уралдааны төрөл. За тэгээд мэдээж F1-т ашиглаж байгаа технологиуд нь мэдээж энгийн одоо өдөр тутмын автозам дээр явж байгаа автомашинуудаас шилжиж ашиглагддаг. Жишээ дуртай бол одоо hybrid system ч гэдэг юм уу те. Тэр бүгд бол мэдээж F1-ээс гаралтай. Тийм технологиуд байдаг тийм. Hybrid уу? Тийм. За юм байна. Тэгээд яг ерөнхий тайлбар өгөхөд бол энэ жилийн сизон дээр тулгуурлал ярьчих. Яг тэгвэл өмнөхүүдийн найруул маш урт болох болохоор за 26 оны юунаас улирлаас эхлээд 11 багт болсон өнгөрсөн дугаар дээр ярьжсэн Cadillac нэмэгдээд тэгээд 11 багта 22 нисгчтэй гэж ойлгож байна. Тэгээд ерөнхий яг тэр championship нь яаж явдаг вэ гэхээр хоёр төрлийн аврах шалгаруулдаг. Эхнийх нь болохоор constructor буюу тэр яг багийнх нь аврагыг шалгаруулдаг. Хоёрт нь болохоор drivers буюу яг тэр нисгчийн аврагыг шалгаруулдаг. Ийм хоёр аврагыг шалгаруулдаг. Тэгээд нэг багт бол хоёр нисгч байдаг. Тэр хоёр нисгчид хэдийн нэг багт байдаг ч гэсэн хоёлоо өрсөлдөгч гэж явдаг. Тийм. Тэгээд яг жил болгон яг нэг тодорхой нэг тийм юуны дөрмийн хүрээнд бол автомашинуудаа бол хийдэг. Формуланы нэг онцлог нь бол баг болгон өөрсдийнхөө машиныг өөрсдөө 100% гараараа хийдэг. Яг формула 1 ч гэдэг юм уу, IndyCar ч гэдэг юм уу, формула 2 эсвэл IndyCar ч гэдэг юм уу, тэд нар болохоор specs here гэж явдаг. Specs here нь яадаг вэ гэхээр нэг тухайн тодорхой нэг үйлдвэрлэгч байдаг. Тэр нь бол яг бүх машинуудыг нь адилхан үйлдвэрлэдэг. Тэгээд бүх багуудад бол адилхан машиныг тарааж өгдөг гэсэн. Тэгэхээр баг бол машинаа ихгүй зөвхөн нисгч тэгээд бус юмудаа л удирдах гэсэн үг. Машинд бол ямар ч тэр нөлөөлөх бол чадал байхгүй гэсэн үг. Specs эртэл. Формула 1 бол бүх юмаа өөрсдөө хийдэг. Тэг ер нь бол дэлхийн бараг бүх том компаниуд ивент итгэдэг. Тэгээд тухайн жил ямар компани трендүүд бол ямар төрлийн компани тренд болж ийн гэдгээсээ бас хамаарат тухайн салбарын компаниудаас багуудаа ивент итгэдэг. Одоо 4-5 жилийн өмнө крипто маш юу болсон шүү дээ. Хөөсөрсөн шүү дээ. Тэр үеэр бол бараг бүх багууд бол ямар нэгэн байдлаар криптогийн юутайсан спонсортойсэн. Энэ жилээс анзаарсан чинь бүх багууд ямар нэгэн байдлаар хиймэл оюуны спонсорт болсон мөлий. Одоо хэдэн хотод ямар уралдаанууд бол тээ? Ер нь бол Африк тэгээд хойд туйл болон өмнө туйлаас бус бүх юм дээр тэвүүд дээр бол уралддаг. Энэ жилийн хувьд бол 24 уралдаантай байсан ч гэсэн 4 сард болох байсан Сауди Араб болон Бахрейний уралдаан Гран при бол цуцлагдчихсан байгаа. Одоо энэ болж байгаа үйл явдал тодорхой хугацаанд л цуцлагдчихсан. Тэгэхээр энэ жил бол 90 дор хаяж нэг 22 уралдаантай байх юм шиг байна. Тэгээд онооны хувьд бол эхний байраас эхлээд 10 дугаар байр хүртэл оноо өгдөг. Эхний байр нь 25, хоёр дахь байр нь 18, тэгээд гурав дахь байр нь 15 гээд тэгээд тэрнээс хойш ингээд 2-2-оор ингээд багасаад явдаг. Тийм байна. Одоо 22 бүгд өөрөөр хотод юм уу те? Тийм бүгд өөрөөр хотод. Тэгээд яг Америкт 3 уралдаан болдог хаа. Лас Вегас, Майами, тэгээд Остинд гээд 3 хотод болдог. Хятадд бол нэг хотод болдог, Шанхайд болдог. Оросд болдог гэж бод болцсон. Канадад болдог. Тэгээд Европт бол баг ихэнх улсууд нь болцдог. Тийм. Одоо хамгийн ихний загварын машинууд нь одоо нэг баг дүүдүү машин гэдэг шүү дээ. Тэрнтэй амар адилхан дизайнтай санагдсан байхгүй юу? Сүүлийн үед бол одоо мэдээж хөдөлгүүрийн хүчин чадал за мөн аэродинамик орж ирээд тэд нар айгүй илүү чухал болсон баг тий. Тэгэхээр яг энэ Формула 1-ийн тусгай тийм том хөдөлгөөрүүд байдаг юм тий. Яг баг болгоно яг
мотор хөдөлгүүр үйлдвэрлэгч гэж байдаг. Тэгээд тэр хөдөлгүүрийг өөрсдөө үйлдвэрлэдэг багууд нь компаниуд нь өөрсдөө багтааж болно. Эсвэл яг тэр хөдөлгүүрүүдээ ямар нэгэн багт бол өгч болдог гэсэн үг. Тэгэхээр одоогийн байдлаар чинь Mercedes байгаа. Audi өөрсдөө хөдөлгүүрийг үйлдвэрлэдэг. Red Bull бас өөрсдөө үйлдвэрлэдэг болцсон. Honda байгаа. Тэгээ Ferrari гэдэг ийм 5 үйлдвэрлэгч яг одоогийн байдлаар бол байгаа. Тэгээд одоо мотор үйлдвэрлэлтгүй багууд нь яадаг вэ гэхээр альва нэгэн үйлдвэрлэгчийг сонгоод тэгээд тэр багаас бол худалдаж авдаг гэсэн үг. Тий. Яг энэ жилийн хувьд бол V6 хөдөлгүүртэй. Гэхдээ багтаамж нь бага. Тэгснээ бас хайбрид хөдөлгүүр гэж байгаа байхгүй. Тэгээд яг юу чадлынх нь хуваарлт яаж явдаг гэхээр 50% нь яг тэр цахилгаан моторноос 50% нь болохоор яг дотоод чадалт хөдөлгүүрнээс гэдэг болчихсон яг энэ жилээс л. Өмнө нь л яг тэр цахилгаан моторноос гардаг чадлын хувь бол бага байсан бол энэ жилээс хэсгээ хийцэн. Тэгээд ер нь бол яг Формула 1-ийн фанатууд бол дург байгаа яг оролдоонд. За энэ жилийн хамгийн одоо найдлага төрүүлж байгаа нисгэгчд хин юм бэ? Mercedes-Benz байгаа. Яг багийн хувьд бол Mercedes-Benz, жолоочийн хувьд бол George Russell Mercedes-Benz. Тэгээд Ferrari бас тэжүү байгаа. Ferrari дээр бол мэдээж Lewis Hamilton байгаа. Дэлхийн хамгийн алдартай Формула 1-ийн нисгэгч хүн болгон л мэддэг. Формула 1-ийг үздэг хүн ч гэсэн мэддэг Lewis Hamilton-ыг. Тэгээд хоёр дахь нь болохоор мэдээж Charles Leclerc байгаа. Яг хин нь бол илүү байхаг нь бол сайн мэдэхгүй байна. Гэтэ Ferrari дээр бас найдлага тавьж байна. Red Bull дээр найдлага тавьжсэн чинь энэ жил яг хөдөлгөөрөө өөрсдөө хийгээд тэгээ жоохон фейлдэд байх шиг байна. Би хувьдаа бол Red Bull-ийн фэн. Тэгээд өндөр найдлага тавьжсэн чинь баларчлаа гэж. Энэ сая Хятадд болсон уралдаанд юу болоод өнгөрөв? Хятадд болсон уралдаанд бол мэдээж Mercedes-Benz төрүүлсэн. Тэгээд нэг рекорд гэж хэлсэн цаашаа Kimi Antonelli-гээд Mercedes-ийн нисгэгч 19 наснда Формула 1-ийн Гран Приг ялаад тэгээд дээрхээс хоёр дахь яг хамгийн залуу Формула 1-ийн ялагч болсон байгаа. Тэгээ Ferrari Lewis Hamilton 3 дахь байранд орсон, 2 дахь байранд George Russell орсон. Хамгийн олон удаа Instagram дээр үзсэн бичлэг болоод тэр AMD-гийн гүйцэтгэх захирал Lisa Su-гийн л бичлэг байна да. Тэр нөө Мартин гэдэг нэг сэтгүүлч юм тий. Мартины random person гэдэг. Мартин Брандла. Тий. Do you speak English гэл. Тэр л бичлэгийг бол үзчихсэн. Тэгээд за дараагийн дугаар дээр Формула 1-ийн одоо сониачин за мөн технологийн деталуудын талаар илүү дэлгэрэнгүй ярилцъя. Формула 1-ийг сонирхож байгаа бол Netflix дээр Drive to Survive гэдэг шоу байгаа. Тэрийг бас үзээрэй. Яг зарим нэг юм жоохон говьлдаг ч гэсэн яг ерхөө мэдлэг олоход бол Монголд хаанаас үзтээ F1-ийг тэгээд Монголд бол аль биесээр үздэг тийм сувг байхгүй. Нэг бол хулгаагаар яг Univision дээр Fox Sports гардаг хаа шууд дамжуулдаг гэсэн байхгүй. Англи дээр. Тэгээд Fox Sports гарахаа болсноос хойш тэгэл нэг хулгаан замаар ч юм эсвэл VPN-аас хааж байгаа subscription-ийн төлөөд авдаг ч юм уу тиймэрхүү юм болцсон байна. Ямар платформ дээр артай? F1 TV гэж байгаа. Албасаар тэгээд энэ жилээс яг Apple TV дээр орж ирж байгаа. Гэтэ Apple TV тийш дээ Apple TV. Тийм Apple TV дээр би яг авах гэж үзсэн чинь VPN-аас хааж байгаа авах гэж үзчих болохгүй л Apple TV юу? Тийм. Надад Apple TV ирэх байгаа ш. Яг надад байгаа гэхдээ нэг Формула 1 үзсэн чинь Geolock гэдэг юм байлаа. Яг Монголоос үзчих болтгоо. Тэгээ VPN-ээ асаасан ч гэсэн болохгүй л ихтэй тэгж чадна учир нь болно. За. Тэгээд дараагийн удаад нь одоо нэгээр нь гоё онцлог загваруудыг детальчлаад ирээ тий. Тэгээд мэдээж Формула 1 бол одоо сүүлийн үед бол олон улсын үзэгчд нь илүү их нэмэгдээд байгаа юм шиг санагдсан. Тийм нөгөө 17-18 онд Америкийн Liberty Media гэдэг амар том медиа компани Формула 1 тэр группийг худалдаад авсан Формула 1 гэдэг компани. Тэгээд тэрнээс хойш нөгөө Netflix дээр шоу гэдэл Apple TV дээр ч кино гэдэл тэгдэг болсон. Тэнгүүд яасан бэ гэсэн чинь үздэг хүмүүсийн тоолон болоод финүүдийн тоолон болсон. Нөгөө талаас миний бас ойлгосон үнцэг болохоор одоо жишээ нь шинжлэх ухаан технологийн одоо энэ сонирхдаг фанатууд айгүйх болчихж шүү дээ. Одоо баг тэр талаасаа баг фанат гэж хэлж болох болно. Зүгээр яг юм технологийн
юмнууд айгүйх сонирхдаг те энийг айгүйх хөгжүүлдэг. Тэнгууд л ингээ формула нэг чинь өөрөө одоо хамгийн өндөр түвшний технологиг шаарддаг те. Одоо хамгийн их шинжлэх ухааныг бодитоор ингээ олон хүмүүсийн дунд ингээ туршдаг тим спорт байгаа байхгүй. Бусад спортуудтай харьцуулахад тэгэхээр энэ агуулга нь бас нэг талаас айгүй олон үзэгчдэрийг бас татж байгаа юм шиг харагдсан. Тэгээд үргэлжлүүлээд энэ 7 хоногийн онцлог загвар болох BMW i3. Тийм BMW i3 танилцуулагдсан. Дараа жилээс эхлээд худалдаанд гарах юм байна. Үйлдвэрлэгдэж эхлээд. Тэгээд яг өөрчлөлт байв уу? яг өмнөх i3 бол нэг тийм сонир машин байсан. Яг i3 гэдэг нэртэй BMW-гийн машин бол. Тэгээд сая танилцуулсан шин загвар нь болохоор зүгээр нөгөө BMW-гийн 3 серийн одоо юу гэдэг нь цахилгаан хэлбэр нэх юм уу? Гэхдээ хоёулаа шал тустай өөр платформ дээр үйлдвэрлэгдэх юм байлээ. Яг бүрэн цахилгаан i3 нь болохоор 3 сер нь болохоор одоо BMW-гийн Neue Klasse платформ гэдэг яг шинэ одоо яг цахилгаан машинуудад зориулж хийсэн платформ дээр үйлдвэрлэгдэн. Энгийн i3 нь болохоор энгийн 3 сер нь болохоор зүгээр BMW-гийн арай өөр дотоод шатлал хөдөлгүүрийн тийм платформ дээр бол байгуулагдаад үйлдвэрлэгдээд явах юм байна лээ. Тэгэд яг үзүүлэлтүүдийн хувьд бол яг нэг тийм вау гэлэхээр юм байхгүй. Өмнө нь хувьд бол бас зарлагдаагүй гэхдээ ойролцоогоор нэг $60,000 хавцаа байх юм шиг байна лээ. Надад бол гэхдээ яг хуучин загвар нь бол үнэхээр таалагддаг байсан. Харин тийм уусаа BMW-ийн гингүүтэн уусаа 3 сэрэл санаад бодно штэ. Тий. Тэгээд нэг анзаарсан зүйл нь болохоор одоо ер нь яг дэлхийн машин үйлдвэрлэгчид ер нь яг ийм 3 хэсэгт хуваагдсан байна. Эхнийх нь бол мэдээж Tesla болон Хятад. Тий. Хоёрт нь болохоор Япон болон Солонгосын автомашин үйлдвэрлэгчид. Хайбрид дээр бол 100% орсон. Тэгээ гуравт нь болохоор Европ болон Америк үйлдвэрлэгчид. Яах учраа ерөөсөө олохгүй. Тэр дундаа Германы компаниуд яах учраа ерөөсөө олохгүй. Нэг одоо цахилгаан байна. Нэг бол цахилгаан байна гингүүтээ тэрийг болоод нэг бол тийм хайбрид гингүүтээ тэрийг болоод гэх жишээ нь ерөөсөө учраа олохгүй. Энэ дээр нас нэлийн эмзэглэж л тэгээд ирээдүйд учруулах байхаа гэсэн үг л хэлнэ. Тийм байна те. Наа чи бас айгуу зөв. Одоо Audi дээр жишээ авахад л одоо сондгоо тоотонууд нь бүгдээрээ дотоод шатал сондгоо тоотой нэртэй машинууд нь бүгдээрээ одоо дотоод шаталтай хөдөлгүүртэй машин. Тэгш тоотонууд нь бүгдээрээ цахилгаан болно гэжсэн. Одоо тэрийгэ болоод тэнгуүтээ адилхан нэртэй ирнэ. Нэг нь бүрэн цахилгаан, нөгөөт нь дотоод шаталтай хөдөлгүүртэй машин гэдэг жишээ нь ерөөсөө яг тийм ерөөсөө учраа олохгүй бүтээгдэхүүнээ ерөөсөө мэдрэхгүй нэг тийм сонин шийдвэрүүд гаргаад байгаа. Одоо энэ автомашины салбарт явагдаж байгаа шилжилтийн талаар бол сүүлийн 10 гаруй жилийн туршид л одоо медиагийнхан мүлчж байгаа тий ярьж байгаа тий одоо Европын гэж байна, Америкийн автомашин үйлдвэрлэгчид ингэж байна, Хятад алж байна тий. Гэсэн идэж одоо яг автомашин сонирхдаг, автомашины мэдрэмжийг өгдөг брэндүүд бол одоо хүртэл бол Европ болон Америкийн брэндүүд байсан хэвээрээ байгаа тий. Гэхдээ технологийн шилжилт бол шилжилт. Тэгээд энэ шилжилтэн дээр хэн дасан зохицсон амьд үлддэг жамтаа. Гэхдээ одоо энэ дараагийн ярих байгаа сэдв бол Rivian болон Uber-ийн хамтралын талаар байгаа. Тэгээд Rivian гэдэг одоо нэг автомашины брэнд байгаа шинэхэн тий. Гараад удаагүй. Тий. Пикап төрлийн Бартод замын төрлийн автомашин үйлдвэрлэдэг. Тэгээд цахилгаан. Тий, бүрэн цахилгаан бүгдээр. Rivian R4 хамгийн сүүл гарлаа тий. Хамгийн сүүлд R2 яг үйлдвэрлэж шилжсэн. R3-аа танилцуулсан шүү. Тий, R3 нь болохоор арай шилж байгаа. За Rivian биш. Uber одоо Rivian-д $125 тэрбум хөрөнгө оруулахаа зарласан байна. За мөн Rivian-ы одоо хамгийн их борлуулалттай автомашины загвар болох R2-ыг бас их хэмжээгээр худалдаа авна гэдэг ийм мэдээлэл цацагдлаа. Тэгэхээр эндээс юу гарч болох вэ гэхээр Uber-ийн хувьд одоо бусад автомашин үйлдвэрлэгч ялангуяа одоо шинэ тоглогч нартай ингэж хамтарч автомашины салбар за ялангуяа одоо энэ өөрсдийнхөө одоо энэ хүргэлтийн үйлчилгээ, такси үйлчилгээнүүдэд нэлээдгүй том одоо юм флотыг үүсгэх сонирхол байх шиг байна те. Тэгэхээр Rivian-ны гол онцлог нь нэр нь яг юу гэдэм бэ? Гол онцлог нь бол мэдээж тэр туулах чадвар өнөртэй машинууд үйлдвэрлэдэг. Тэгээд
гол хөрөнгө оруулагчдын нэг бол мэдээж Amazon. Тэгээд Zoox. Тэгээд Amazon-ы бас нөгөө хөрвөлтийн машинуудыг нь бас хийдэг, хөрвөлтийн вануудыг нь. Тэгээд бол мэдээж технологийн хувьд бол маш сайн, загварын хувьд бол бас маш сайн. Тэгээд бас миний хувьдаа л би яг нөгөө захиралтын дуртай. CJ Scaringe гэдэг нэг гоё ах байдаг. Тийм тий. Амар нээлттэй ах. Тэрэнд бас дуртай. Миний хувьд л юм байна. Гол онцлогуд нэг л. Тийм яг Zoox гэсэн бэ гэхээр яг өнгөрсөн 7 хоногийн дугаар дээр ярьсан Uber болон Zoox хоёр хамтраад тэгээ Zoox-ийн автоматжуулалттай автомашинууд Uber-ийн аппликейшн дээр орж ирж байгаа буюу Zoox-ийн арын гол хөрөнгө оруулагч нь Amazon. За Amazon буюу Jeff Bezos тий. За ийм одоо шинэ хамтрал бол явагдсан байна. За дараагийн зүйл Apple компани нэгэн шинэ стартапыг худалдаа авсан байгаа. За энэ бол Motion VFX гэдэг стартап. За энэ бол одоо видео эдитинг чиглэл рүүгээ одоо бүтээгдэхүүн хөгжүүлдэг тийм компани байгаа тий. Тэгээд Motion VFX-ийн технологиуд одоо Final Cut Pro дээр орж ирж магадгүй. Орж ирэх нэ. Ер нь бол ойлгомжтой тий. За ингэснээр Apple компани ямар давуу талтай болж байгаа вэ гэхээр Apple-ийн одоо шинэ экосистем буюу Apple ер нь одоо энэ контентын салбарт тий Adobe-тэй өрсөлдөх тийм сонирхол байна. Сайхан бас юугаа танилцуулсан шүү дээ шинэ платформ. Adobe баг сүүлийн 20-30 жилийн хамгийн эмзэг зэг дээр ирсэн байна. За Adobe-гийн гүйцэтгэх захирал одоо энэ химэл оюунтай холбоотой функцүүд төр нэлээ хойрог байсан гэх одоо шалтгаанаар одоо ажлаа хүлээлгөх болсон байна тий. Тэгээд Adobe 20 жилийн өмнөх Adobe-г одоо хэдүүлээ бодоод за нэг 10 жилийн өмнөх ч юм уу тий. Тэнгууд л тэр үед одоо Canva байгаагүй. Figma байгаагүй тий. Тэгээ Apple бас ингэж одоо ийм өргөн хүрээгээр ийм креатив салбарт орж ирээгүйсэн тий. Тэгээ Adobe-гийн экосистем бол одоо салбарын гол тоглогч байсан. Тэгээ Adobe бүр ингээд ийм одоо хизээш нуршгүй тийм хэрэм мэт байсан байгаа. Тим экосистем тий. Одоо хүртэл тэр экосистем байгаа хамгийн шилдэг. Apple одоо Apple-ийн одоо Final Cut Pro ч юм уу тий одоо за мөн одоо iPad дээр байдаг одоо тэр контент бүтээгчдийн тэр зураг зурдаг аппликейшнүүд төр бол Adobe-гийн програмуудад өрсөлдөх болоогүй. Гэхдээ Adobe ягаад эмзэг зэг дээр ирж байгаа вэ гэхээр Adobe дээр өрсөлдөгч нар гарч ирж маш их хүчтэй. Figma юу хийж чадахыг бол харууллаа шүү дээ. Тэгвэл Adobe өөрсдийнх нь гол одоо миний харж байгаа үнцэг тий. Гол сул тал нь юу байгаа вэ гэхээр одоо хүртэл нэг юм програм дээрээ суурилсан дээр л байгаа. Тий. Бүгднийг ингэ суулгаж татдаг гэж програм дээр. Тэнгуут л тэр чин өөрөө айгуу сул тал болж байгаа байхгүй юу? Бүх юм одоо веб руу шилжиж байгаа үед. Тэгээ одоо энэ Figma-гийн collaboration гэдэг одоо үндсэн функц нь тэгээ бүгдээрээ нэг дор ажиллах их боломжтой. Энэ мэтчлийн зүйлүүд орж ирж байна. За нөгөө талаас Apple юу хийж байгаа вэ гэхээр Apple болохоор нэг юм багц санал болгож байгаа $12 тий. Creator Studio. Creator Studio гэдэг багц санал болгож байгаа. За энэ дээр Final Cut Pro байгаа. iPad дээр байдаг функцүүд нь байгаа. За мөн одоо Apple-ийн бусад бүтээгдэхүүнүүдийн за мөн нөгөө нэг дуу эвлүүлдэг програм ч юу лээ. Нэр юм арчил. За эдрийг ингээд нэг боллоо багцуулгаад ингээд санал болгож байгаа. Тэгэхээр энэ бол одоо Adobe-тэй өрсөлдөх гол зүйл. Тэгээ нөгөө талаасаа ийм стартапуудыг оруулж ирж нилээдгүү креатив салбар л бол хүч үзэхнэ. За креатив салбар гэснээс одоо Apple бас нэг шинэ бүтээгдэхүүн танилцуулсан энэ 7 хоногт бол AirPods Max 2 гэдэг одоо чихвчнийхээ шинэ загварыг танилцууллаа. $549, бараг $550 үнэтэй. Тэгээд шинэ одоо айхтар гэхэр функц бол нэр үнэхээр би бол одоо дизайн ч гэсэн яг хэрэндээ. Тэнгууд л хүмүүс айгүйх гайхаж байна. Чи нөгөө нэг өмнөх 7 хоногт $600 MacBook Neo хийсэн компани юм биш үү? Одоо энэ $550 чихвч чинь одоо яг юу юм бэ? Тэ. Энд чинь шинэ инновац байхгүй мó гэдэг нэг юм сонирхолтой зүйлсүүд болоод өнгөрлөө. Тэгээд хэтэрхий үнэтэй. Миний хувьд бол одоо жишээ нь ингээд энэ headset чихвчнүүдийн хувьд бол одоо утастай нь илүү зүгээр санагддаг. Тэгээд утастайг нь хэрэгэлдэг. Би бол одоо юуг нэг ч удаа худалдаж авч үзэж байгаагүй Bluetooth-тэй гин.
Яагаад вэ гэхээр айгүй хүнд байдаг. Тэ айгүй хэцүү. Тэгээд дугарлалтын хувьд бол ч гэсэн одоо хүртэл уцтай чихвчнүүдийг бол гүйцэхгүй болоогүй байгаа гэж санагддаг. Тэгээд нэг юм шилжилт болоод өнгөрлөө. За энэ 7 хоногийн дугаар энэ технологитой холбоотой сониоч бол иймэрхүү байлаа. Тэгээд дараа 7 хоногийн дугаараар уулзцгаая. Тэгээд одоо ер нь 4 сард өгч байна. За 4-5 сард бол маш олон гоё зүйлсүүд болно. Google-ийн арга хэмжээ болно, Microsoft арга хэмжээгээ зохион байгуулна. За мөн Apple-ийн одоо WWDC-г бид нар хүлээж байна. Гэх мэтчлэн гоё зүйлсүүд болно. Тэгээд дараа 7 хоногийн дугаараар уулзтлаа. Түр баяр та.